Цензургүй сурвалжилга. Энэхүү нэвтрүүлэг зохиогчийн эрхийн хуулиар хамгаалагдсан болно. Цензургүй сурвалжилга нэвтрүүлгийг элдэв шагналд нэр дэвшүүлэхийг хориглоно. Цензургүй сурвалжилга үннийг хайр. Улсын их хурл. Улсын их хулгайчид. Цуврал-3. Ерөнхий сайд нь хулгай хийв. Ерөнхий сайдын үүрэг гүйцэтгэгчээр ажиллаж байхдаа орд газрын лицензийг өөрийнхөө хувийн компанид улаан цам шилжүүлсэн увайгүй түүхий эзэн бол жаргал тулгын Эрдэнэт юм. Сэлэнг аймгийн засаг даргаар ажиллаж байгаад улсын хурлын гишүүн болонгуудаа Мегомбын Их Хулгайчдын дэмжлэгтэйгээр Монгол улсын ерөнхий сайд болсон. Энэ нэр хамгийн увайгүй ерөнхий сайд хэмээн түүхэнд үлдэх болно. Улсын их хурл буюу улсын их хулгайчдын түүх жаргал тулгын Эрдэнэтийн хулгайн түүхээр үргэлжилж байна. Энд ч танигдаагүй хэнийг мэдэхгүй жаргал тулгын Эрдэнэт гэгч Сэлэнг аймгаас улсын их хурл сонгогдож ирүүтэл гэнэтхэн л 2016 оны 7 дугаар сарын 8-ны өдөр Монгол улсын ерөнхий сайдаар томилогдоод. Гэвч Эрдэнэтийн засгийн газар ганцхан жилийн настай байсан гэж хэн санах вэ? Ганцхан жилийн өмнө санал нэгтэйгээр томилогдож байсан инкри хайрт намынх нь л өөрсдөө огцруулж орхив. Ингэж 2017 оны 9 дугаар сарын 7-ны өдөр түүний тэргүүлсэн засгийн газар өрн бүрэлдэхүүнээрээ огцорч үүрэг гүйцэтгэгч болно. Энэ цагаас л ерөнхий сайдын үүрэг гүйцэтгэж эхэлсэн жаргал тулгын Эрдэнэт гэгчийн жижиг гарын лицензийн 8-чин болсон түүх эхэлнэ. Жаргал тулгын Эрдэнэтийг засгийн газрын гишүүдэд концесс өгч жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн журмыг өөрчлөн улсын их хурл болон засгийн газрын гишүүд албан тушаалтнуудад жилийн 3 хувийн хүүтэй нэг хөнгөлөлтөй зээлэх боломжийг нээж Мегомбын Их Хулгайчдыг ерөнхийлөгч болгохын тулд сонгуулийн өмнө төсвийн тухай хуулийг зөрчин хүүхдийн мөнгийг хүүхэд бүрт нөхөн олгох шийдвэр гаргаж байсныг Монголын ард түмэн мэдэх болохоос биш түүнийг лицензийн 8-чин байсныг хинч мэдсэнгүй. Хулгайч бол хулгайч л байдгийн бай. Жижиг том гэлтгүй юул дайралцсныг завшдаг гэдгийг Эрдэнэтийн түүх гэрчлэнэ. Энгүүд яагаад 16 онд ерөнхий сайд болоогүй гэхлээр мөнх эрх мэдэл хуураар ерөнхийлөгч болчиход үгнээс гардгүй Эрдэнэтийг намын дарга ерөнхий сайд болоод 10 жил Монголд эзэн суух гэж явсан процесс шүү дээ. Тэрнээс Эрдэнэтэд ерөнхий сайд бол гавьяач авах. Жаргал тулгын Эрдэнэт ерөнхий сайдаас огцорсныхаа дараа үүрэг гүйцэтгэгч байхдаа буюу 2017 оны 9 дугаар сарын 13-ны өдөр засгийн газрын 256 дугаар тогтоолыг баталж Өмнөгов аймгийн 3 тэс сумын нутагт байрлах нарийн Сухатын бүлэг ордод хамаарах Улаан сайр 2 хэмээх стратегийн оч холбогдол бүхий бүлэг ордын лицензийг өөрийн болгох эхлэлээ тавьсан байдаг. Ингэхдээ бүгд найрамдах хятад ард улсын иргэн Ли Чиньянгийн хүний үүсгэн байгуулсан Элбэг орд гэдэг компани нэр дээр байсан XV14 145 дугаартай лицензийг жаргал тулгын Эрдэнэтийн засгийн газар цуцалсан байна. Уламаар лиценз цуцалсны төлбөр хэмээн Элбэг орд компанид улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хайгуулыг нь хийж нөөцийг нь тогтоосон стратегийн ач холбогдол бүхий нарийн Сухатын бүлэг ордын хилийн зааг дотор багтдаг Улаан сайр 1-2-ыг өгчээ. Жаргал тулгын Эрдэнэт нэг муу хайгуулын лицензийг цуцалж оронд нь стратегийн ач холбогдолтой бүлэг ордод багтдаг талбайг Элбэг орд гэх хятад эзэнтэй компанид нөхөн олгуур гэж өгсөн нь учиртай байлаа. Элбэг орд компани нөхөн олгуурт авсан стратегийн ач холбогдол бүхий нарийн Сухатын бүлэг ордын хилийн зааг дотор орших Улаан сайр 2 талбайн XV Дэг 2 Дэг 922 дугаартай тусгай зөвшөөрлөө 2018 оны 4 дугаар сарын 2-нд хэрхэлж компани руу шилжүүлжээ. Тус компани гарал үүслийг судлаад үзвэл ерөнхий сайдаас нь жаргал тулгын Эрдэнэтийн эзэмшлийн компани болж таарав. Ингэж бүх зүйл тодорхой болсон юм. Ерөнхий сайдын үүрэг гүйцэтгэгч байсан жаргал тулгын Эрдэнэт стратегийн ач холбогдол бүхий нарийн Сухатын бүлэг ордын хилийн зааг дотор орших Улаан сайр 2 талбайн XV 2922 дугаартай тусгай зөвшөөрлийг өөрийн болгох гэж Элбэг орд гэх компаниг ашигласан болж таарав. Эрдэнэт бол орд газрын хулгайч. Хулгай хийхдээ ерөнхий сайдын эрх мэдлийг ашигласан нь хуулийнхны хурц хараанаас мултарсангүй. Жаргал тулгын Эрдэнэт Өмнөгов аймгийн 3 тэс суманд орших Улаан сайр 1-2 хэмээх стратегийн ач холбогдол бүхий нарийн Сухатын бүлэг ордод багтах
тусгай зөвшөөрлөө өөрийнхөө компани дээр шилжүүлсний дараа уул мөрөө баллах гэж оролдсон байдаг. Гэвч хулгайч хүний хүзүү урт гэдэг шиг юм болсон. Ерөнхий сайдаас нь жаргал тулгын Эрдэнэт өөрийн болгосон стратегийн ач холбогдол бүхий нарийн сухатын бүлэг ордод багтах лицензийн мөрийг баллахаар 2018 оны 7 дугаар сарын 5-нд Bestland Mining гэх компанид шилжүүлжээ. Bestland Mining гэх компани мөрийг хөвөл Алтай группийн ерөнхийлөгч Бат Эрдэнэ 100% эзэмшлийн компани байх бөгөөд 2018 оны 5 дугаар сарын 21-ний өдөр байгуулагджээ. Өөрөөр хэлбэл стратегийн ач холбогдол бүхий нарийн сухатын бүлэг ордод багтах лицензийг жаргал тулгын Эрдэнэтээс авахын тулд Алтай группийн Бат Эрдэнэ Bestland Mining гэх тоглоомын компаниг байгуулжээ. Жаргал тулгын Эрдэнэт Алтай группийн ерөнхийлөгч Бат Эрдэнэ хоёр үе зайгүй найзуудын лицензийг авахын тулд албан тушаалын байдлаа ашиглаж хэдхэн сарын дотор бүх үйл ажиллагааг зохион байгуулсан байна. Тэд жаргал тулгын Эрдэнэтийг хинч биш болохоос өмнө бүх ажлаа төлөвлөгөөний дагуу амжуулжээ. Ингэхдээ Хэлбэг орд компанид лицензээ 5 сая төгрөгөөр хэрхэлж компанид зарсан бол хэрхэлч нь Алтай группийн босс Бат Эрдэнэ Bestland Mining компанид ганцхан сая төгрөгөөр зарсан байдаг. Ерөнхий сайд асан жаргал тулгын Эрдэнэтийг одоогоор хуулийн байгууллага шалгаж байгаа. Түүний хулгай үүгээр зогсоогүй. Түүнийг өсөх ирээдүйтэй хулгайч гэдгийг нотлох дараах хэрэгүүдийг одоо тоочъё. Хэрэг хуучирдаггүй, хэрэг цайрдаггүй. 2016 оны 7 дугаар сарын 8-ны өдрөөс жаргал тулгын Эрдэнэт Монгол улсын ерөнхий сайдаар 1 жил 2 сар ажиллаад огцорсон. Түүнийг улсын их хурлын 30 гишүүн санал нэгдэн огцруулахаар шаардах бичгээ өргөн барьжээ. Тэр 1 жил 2 сар ажиллах хугацаанд $807.8 тэрбум төгрөгийн өртөг бүхий 7 концессийн гэрээ байгуулах эрхийг засгийн газрынхаа гишүүдийн хамаарал бүхий компани аж ахуй нэгжид олгосон байж болзошгүй. Төсвийн тухай хуулийг удаа дараа зөрчсөн мөн Эрдэнэтийн 49%-ийг Оросын холбооны улсаас хууль бусаар худалдан авсан хэргийн маргаан дуусаагүй байхад Эрдэнэт үйлдвэрийн худалдаа хөгжлийн банкны эзэмшиж буй 40% болон Монголын засгийн газрын хамтарсан төлөөлөн удирдах зөвлөлийг хууль бусаар байгуулсан байдгийг. Түүний тухай нэмдорд сайд намынхан баг хурал дээр ингэж хэлж байсан удаатай. Тэгээд Элбэгдэр ерөнхийлөгч болсныхаа дараа манайхныг өрхтөд 14 он хамтсан засаг байгуулж байгаа Эрдэнэтийг аваад дурман гэрэг байгуулаад дуусгав шүү дээ. Энэ үнэн шүү дээ. Би Эрдэнэтийг ерөнхий сайд байхад Эрдэнэтийн шалгалтын дүнгээрээс ороход 2 удаа намайг зансан шүү дээ. Чамайг шалгана гэж. Улсын их хурлын гишүүн хууль зүйн дотоод тэргийн сайд нэмд оржийг занал хийлж байсан Эрдэнэт бол улсын их хурлын гишүүнээр 2 удаа сонгогдсон бөгөөд саяхан бэлгийн засгийн газрын сангийн сайдаар ажиллаж байсан билээ. Эрдэнэтийг сангийн сайдаар ажиллаж байхад Дубайн төлөвлөгөө хийгдэж 3 сая монголчуудын хэдэн үеэрээ хувааж хүрдэг байсан ашгийг хойшлуулж сангийн яам татварын ерөнхий газар, тагнуулын ерөнхий газруудын шалгалтаар Риотын тод татварын өр болгон тавьсан актуудыг 2 өдрийн дотор хүчингүй болгож Монголын засгийн газарт өгд үгүй хүлээн зөвшөөрөх үүрэг хүлээж, оюу толгоон баялагийг 14 банкны барьцаанд тавьж, эзэмших эрхээ шилжүүлсэн ноцтой гэрээг Арабын нэгдсэн Эмират улсад үзгэлсэн билээ. Улс орны эрх ашигын эсрэг хийгдсэн энэ ноцтой үйлдэлийг сайхан бэлгийн засгийн газрын сангийн сайд байсан Эрдэнэт ямар ч буруугүй гэж хэлэх хүн олдохгүй. Учир нь тэр улсын сангийн авдрыг мэдэн хариуцаж байсан. Харин хууль хяналтын байгууллага Миегомбын их болдоос найгаад шалгадаггүй байсан төвөгтэй. Ерөнхий сайд асан жаргал тулгын Эрдэнэт ерөнхий сайдын үүрэг гүйцэтгэж байхдаа стратегийн орд газрын лицензийг өөрийн хувийн компанид шилжүүлж авсан. Ерөнхий сайд асан чимдийн сайхан бэлэг оюутлогын гэрээнд нэмж хийсэн Дубайн гэрээг байгуулахад тэрээр сайхан бэлгийн засгийн газарт сангийн сайдаар ажиллаж байсныг бид мартах учиргүй. Оюутлогын бүх лицензийг гадны 14 банкны барьцаанд тавьж тэдэнд бүх эрх мэдлийг өгөхийн хорлонтой гэрээг дангаанд сайхан бэлэг ганцаараа хийж чадахгүй. Тийм учраас тухайн үед сангийн сайдаар ажиллаж байсан жаргал тулгын Эрдэнэтийг заавал шалгах учиртай. Тэр бас жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн хөрөнгийг улсын их хурлын гишүүдэд тарааж өгөхөд гар бие оролцсон нь дараах баримтаар нотлогддог юм. Эрдэнэт ерөнхий сайд байхдаа жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн журмыг өөрчилж, улсын их хурл болон засгийн газрын гишүүд албан тушаалтнуудад жилийн 3% хүүтэй нэн хөнгөлттэй зээлийг эрх мэдэл албан тушаалаа ашиглан луурдах боломжийг нээж өгсөн юм. Уг нь энэ сангийн зээл арилжааны банкудаар дамжиж сангаас банкнаас иргэн аж ахуй нэгжүүдэд олгогддог байх үед хяналт өндөр байжээ. Энэхүү банкаараа дамжуулахгүй дөрөв буцаан авсан тэр цагаас улсын их хурл буюу
Улсын их хулгайчид цөлмөх боломжтой болсон байдаг. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн зээлийг банкар дамжуулан олгодог үед банк зээлийн эрсдлээ өөрөө бүрэн хариуцж хэрв зээлдэгч зээлээ төлөхгүй бол банк өөрөө төлөх үүрэгтэй байсан болохоор энэ сангийн мөнгө шударгаар олгогддог байсан. Тэгвэл сангийн мөнгийг банкар бус сан өөрөө хариуцдаг болгох шийдвэрийг 2016 оны 11-р сарын 9-нд засгийн газраас төр журам гаргаж жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн зээлийг сан өөрөө олгож байх үг нь бууруулж хэмжээг нэмэгдүүлэх өөрчлөлтүүдийг оруулж ирсэн байна. Энэ журмыг жаргал тулгын Эрдэнэт хийсэн баримтыг та бүхэн харж байна. Өнөөдөр жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн журманд өөрчлөлт оруулаад баялаг бүтээгч нартаа тэр банкар дамжуулахгүйгээр шууд 3 хуваарь очдог тэр нөхцөл бололцоог нь бүрдүүлсэндээ би ард иргэдээс уучлал гуйж байна. Жаргал тулгын Эрдэнэтийн энэ увайгүй үйлдэлээс олж жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих ёстой хөрөнгө Улсын их хурлын гишүүд сайд дарга нарын хамаарал бүхий кампанид очсон. Харин түүнийг энэ асуудлаар хууль хяналтын байгууллага шалгаж байгаа хэсэг нь өнөө хүртэл тодорхойг байна. Ах нарынхаа хийгснийг хийчгээд хууль хяналтын байгууллагаас мултарч чаддаг түүний хүч хөрөнгө хаанаас бий болоод байдг нь үнэхээр анхаарал татна. Түүний ашиг сонирхол нэгтээ хитвч нэгтээ Алтай констракшны Бат Эрдэнэ Улсын их хурлын гишүүн Бадамжуурай нартай хэрхэн холбогддог, ямар сэжмээр холбогддгийг одоо тайлбарлая. Дээрх мэдээллүүдээс Алтай группийн босс Хадваасангийн Бат Эрдэнэгийг судлахад хүрв. Юун түрүүнд Алтай констракшны Бат Эрдэнэ өөрийн найз жаргал тулгын Эрдэнэтийг жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн мөнгийг яам нь олгодог болох журмыг гаргасны дараа Бат Эрдэнэ өөрийнхөө хамаарал бүхий 5 компаниараа нийт 10 тэрбум төгрөгийг жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас авчихсан байдаг. Баримтыг үзүүлье. Blue Sky Star компани 2 тэрбум төгрөг, Burley компани 2 тэрбум төгрөг, Korean Sansa компани 2 тэрбум төгрөг, Royal Crown компани 2 тэрбум төгрөг, Төгсшин компани 2 тэрбум төгрөгийг тус авсан байдаг. Алтай группийн босс Бат Эрдэнэ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас 10 тэрбум төгрөгийг авахдаа өөрийн найз жаргал тулгын Эрдэнэтийн нөлөөг ашиглаагүй гэх баталгаа өнөөдөр байхгүй. Хоёр найз лицензч байсан хамт эзэмшдэг жижиг дунд үйлдвэрийг дэмжих сангаас мөнгөч байсан авдаг гэсэн дүгнэлтэнд өөрийн эрэхгүй хүрж байна. Учир нь баримт өөрөө үүнийг өгүүлээд байгаа хэрэг. Цензургүй багийн олж авсан мэдээллээр Алтай группийн босс Хадваасангийн Бат Эрдэнэ болон дүүний ах Батваасангийн нэрээр нийт 20 гаруй лиценз эзэмшдэг гэсэн мэдээлэл бий. Алтай группийн босс Хадваасангийн Бат Эрдэнэ бол Монгол Ардын намын даргаасан Б-гомбын их болдын жолоочоор ажиллаж байсан түүхтэй нэг. Монгол улсын 29 дахь ерөнхий сайд жаргал тулгын Эрдэнэтийн хулгайн түүх төгсгөлдөө Алтай группийн босс Хадваасангийн Бат Эрдэнэ дээр ирээд төгсдөв. Тэгвэл Хадваасангийн Бат Эрдэнэний түүх манан бүлэглэлийн гол эзэдийн нэг Бадамжунайгаар үргэлжилнэ. Бадамжунай Бат Эрдэнэ нарыг хобби нэгтэй, магадгүй хитвч нэгтэй ахын дүүс гэж тодорхойлж болно. Энэ хоёр хүнийг уяаж хурдан моргих сонирхол хувь заяаг нь холбосон байдаг. Жаргал тулгын Эрдэнэт томилогдсон цагаас эхлэн огцортлоо манангийн үнэнч гүйцэтгэгч байлаа. Эрдэнэтийн холбогдох хэрэгүүдийг жагсаавал 1. Чимдийн сайхан бэлгийн засгийн газарт ажиллаж байхдаа Дубайн гэрээг нууцаар байгуулахад сангийн сайдаар ажиллаж байхдаа зогсоогоогүй. 2. Эрдэнэтийн 49% хэрэг. 3. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн зээлийг улсын их хурлын гишүүд хулгайлах замыг нээж өгсөн. 4. Ерөнхий сайд байхдаа 807 тэрбум төгрөгийн концессийг танхимын сайдуудаа тараасан. 5. Түүнийг ерөнхий сайд байх үед төрийн банкнаас нэг өдрийн дотор 20 тэрбум төгрөгийг Шинжаан Шинфа компанид олгосон. 6. Ерөнхий сайдын үүрэг гүйцэтгэгч байхдаа стратегийн орд газрын лицензийг өөрийн компанидаа шилжүүлсэн. Ердөө ганцхан жил ерөнхий сайдаар ажиллахдаа ийм хорлонтой үйлдэлүүдийг хийж амжсан нь түүнийг Монголын ерөнхий сайдуудын түүхэнд хамгийн увайгүй ерөнхий сайдаар цоллуулах боломжийг олгосон. Түүх түүнийг мартахааргүй болсон. Нэг хэсэгтээ олонний анхаарал татаж, дуйлан тарьж байсан ерөнхий сайд асан жаргал тулгын Эрдэнэтийн эдгээр гэмтүүлдлүүдийн хувь заяа мөнлөө замхарч байна. Монгол Ардын намаас тодорсон нэгэн хулгайч ерөнхий сайдын увайгүй түүхийг товчхон дурдахад ийм байна. Улсын их хурл. Улсын их хулгайчид. Цуврал-3. Одгор шангийн уурхайг 11 сая доллараар зарсан нь илрэв.
Хүрэл сүхийн засгийн газар байгуулагдахад 2017 оны 10 дугаар сарын 27-ны өдөр сангийн сайдаар томилогдож буй Чимдийн Хүрлбаатрыг зөвшөөрөхгүй хэмээн ерөнхийлөгч Улсын их хурлын 58 дугаар тогтоолд хэсэгчлэн хориг тавьж байсан түүхтэй. Гэвч Монгол ардын нам ерөнхийлөгчийн хоригийг хүлээж аваагүй юм. Энэ талаар Улсын их хурлын гишүүн Мөнхбатын хэлж байсныг эргэн сануулъя. Хүрэл сүх ерөнхий сайдын засгийн газрын хамгийн эмзэг цэг энэ боллоо шүү. Монгол улсын ерөнхийлөгчийн тавьсан хоригт Монгол улсын дэд бүтэц уулуурхайн салбар дахь ашиг сонирхол авилгаар холбогдсон 30 гэр бүлийн хяналт дарангуйлалд бүрэн автаж аливаа төсөл хөтөлбөр тэдэнд ашиггүй бол гацдаг. Гацаадаг бөгөөд монголчуудын хүртэх ёстой ашгийг зөвхөн тэл хүртэх нь хэн бүхэнд ил болсон. Ийм дэдгээр 30 гэр бүлийн төлөөлөл болсон Хүрлбаатрыг засгийн газрын гишүүн сангийн сайдаар томилсон Улсын их хурлын 2017 оны 10 дугаар сарын 20-ны өдрийн 58 дугаар тогтоолын 1-р заалтын 6 дахь дэд заалтад хэсэгчлэн хориг тавьж байна гэсэн байдаг. Харамсалтай нь 30 гэр бүлийн төлөөллийг Монгол ардын нам олон хоороо түрий барин сангийн сайд болгосон билээ. Төдөлгүй сангийн сайд Хүрлбаатар төрсөн нутгийнхаа бүх мөрөн сумдах хотгор шанагын нүүрсний уурхайг төрсөн ах Чимдийн ган сүх, Чимдийн ган тулга болон өөрийн зөвлөх Колягийн дэмбэр нарын нэрээр нийт 11 сая доллараар зарсан баримтыг Улсын их хурлын гишүүн Мөнхбат ил болгосон юм. Энэ мөрөөр цензургүй баг бүх мөрөн сум бүгд найрамдах Солонгос улсын эрен сурвалжлах төв Ньюс Тапагийн сэтгүүлчтэй хамтран сурвалжлага бэлтгэж байсныг үзэгч олон санаж байгаа. Жишээл одоо манай Хүрлбаатар сайдын би нэг томилогдох нь ярьжсэн хотгор шанагын нүүрсний уурхайг 10 сая доллараар зарсан асуудал байгаа шүү дээ. Хоёр ахын туслах нь баримтлаар нотлогдсон. Солонгосын худалдаж авсан компани хүлээн зөвшөөрсөн тэгсэн гэдэг. 10 сая долларын 30% гэдэг 3 сая доллар буюу 7 тэрбум гаруй төгрөг. Ийм юмнууд эргэж орж ирэх үү? Цаашдаа энэ Монгол улсыг, газар нутгийг эх оронч дүр нэр зүүж эсгэж худалдаг, наймаалдаг энэ юмыг таслан зогсоох ёстой. Энэ зөв. Би энэ хуулийг дэмжиж байгаа. Монголын төлөө зохилох зүрхтэй хүн бүхэн лугших цустай хүн болгон энийг дэмжих байх гэж би бодож байгаа. Гэтэ өмнө хийгдсэн энэ 8-нуудыг яах вэ? Жишээл одоо зөвхөн хотгор шанагын жишээ авахад л хууль оруулж ирж байгаа Хүрлбаатар сайдын маань хоёр төрсөн ах нь одоо туслах нь ийм 8 гээл тодорхой хувь автсан байж байгаа шүү дээ. Данс руу ороод ирж батлагдсан. Та наад хотгор шанаг гэдэг үтгэлгээ зогсоо. Би албан ёсоор Солонгосын талд нь хандсан ба. Надад тэгж нэг ширхэгчлүүд лиценз авчээсэн тохиолдол байхгүй. Зарах 8-нд нь оролцож байсан тохиолдол байхгүй. Надад төрөөс 160 тэрбум төгрөгийн концесс хулсан улгаа бас байхгүй. Төрийн өмчийг хөвчилж авчээсэн тийм нэг ширхэгч хөвчл байхгүй. Би Солонгосын талд албан ёсоор гомдлоо тавьсан шүүгт гаргаж өгөх материалаа бэлдээд явж байгаа. Нөхцөл байдлыг би маш тодорхой тайлбарласан. Тэр нь юу вэ гэхээр тухайн үедээ зээлж авсан мөнгөндөө 3 жил хөөцөлтний эцэст мөнгөө л авсан. Тэм зүйл миний хувьд биш манай ах нарын хувьд гарсан гэдэг би хэлье. Сангийн сайд Хүрлбаатар манай ах нар хүнд зээлүүлсэн мөнгө арай ихэн авсан хэмээн Улсын их хурлын чуулган дээр хэлж байсан. Мөн тэрбээр шүүхэд өгөх материалаа бэлдсэн байгаа гэсэн. Гэтэл үүнээс хойш 2 жил өнгөрөв. Тэр үдий болтол шүүхэд өгөөгүй л байна. Үүнээс гадна баримт зээлсэн мөнгөө биш. Харин хотгор шанагын уурхайг 11 сая доллараар зарсан гэдгийг уулзалтад нотлоод өгч байгаа юм. Тэрч бүхэл бүгд найрамдах Солонгос улсын нэр хүндтэй хуулийн компани болох Apex-ийн 2010 оны 9-р сарын 8-ны өдөр гаргасан дүгнэлттэй тэднийг олсон ашигаасаа татвар төлөөгүй гэсэн баримтыг та бүхэнд үзүүлье. Түүний олон нийтийн сошиал сүлжээнд өөрийн Twitter хуудсандаа бичсэнийг болон ашигт малтмал газрын тосны газраас авсан бичгийг үзүүлье. Сангийн сайд Хүрлбаатрын хэлсний дагуу ашигт малтмал газрын тосны сайт руу орж лицензүүдийг шалгаж үзье. Гэхдээ өмнө Солонгосын нэр бүхий хуулийн пэрэн болох Apex-ийн дүгнэлтийг бид баримт болгож байна. За энэ дүгнэлтэн дээр хотгор шанаг ХХК-гийн мэдэлд байдаг лицензүүдийг энд нэртэй бичсэн байна. За одоо ингэ сайтаас шалгаад үзье. За эхнийх нь шанаг гэж байна. За шанаг гэдэг нэртэй лиценз нь хотгор шанаг ХХ компани нэр дээр байна.
За дараагийн лицензийг шалгаж үзье. Дараагийн лиценз нь Дэрст. За мөн Дэрст нэртэй лиценз Хотгор шанга ХХК-гийн нэр дээр байна. За дараагийн лицензийг шалгаж үзье. Шанд гэдэг нэртэй юм байна. За Шанд нэртэй лиценз мөн л Хотгор шанга ХХК-гийн нэр дээр байна. За одоо Совг. За мөн л энэ тусгай зөвшөөрөл нь Хотгор шанга ХХК-гийн нэр дээр байна. За тэгэхээр Хотгор шанга ХХК-д манай сангийн сайд Хүрлбаатарын төрсөн ах нар хувь хувьцаа эзэмшдэггүй гэдгийг бид нар энэ баримтаар нотлоно. За энэ бол Хотгор шанга хязгаарлагдмал хариуцлагатай компани дүрэн байна. За овог нэр, регистрийн дугаар, иргэний үнэмлэхний дугаар хаягтайгаа байна. За энд манай сангийн сайдын ах Чимдийн ган тулга. За энд ингээд регистрийн дугаартай иргэний үнэмлэх хаягтайгаа. За мөн зөвлөхөр нь ажиллаж байгаа коллегийн Дэмбэрлийн регистрийн дугаар хаяг нь Чимдийн гансгүй регистрийн дугаар хаяг нь байгаа юм. Тэгэхээр Хотгор шанга ХХК-д манай сангийн сайдын ах нар болон зөвлөхүүд нь хувь эзэмшдэг нь саяны баримтаар нотлогдсон. Чимдийн ганс үг 64 ширхэг хувьцааны төлбөр болгож Хаан банкнд 50-3 61-51-87 доод дансаараа 2011 оны 2 дугаар сарын 25-нд урдчилсан байдлаар $338,823, 2011 оны 4 дугаар сарын 22-нд $607,446 буюу нийтдээ $946,269 буюу өнөөгийн ханшаар $2,267 сая төгрөг хүлээн авчээ. Чимдийн ган тулга 64 ширхэг хувьцааны төлбөр болгож Хаан банкны 50-3 628811 тоод дансаараа 2011 оны 2 дугаар сарын 25-нд $338,823, 2011 оны 4 дугаар сарын 22-нд $607,446 буюу нийтдээ $946,269 буюу өнөөгийн ханшаар $2,267 сая төгрөг хүлээн авчээ. Коллегийн Дэмбэрлэг 25 ширхэг хувьцааны төлбөр болгож 2011 оны 2 дугаар сарын 25-нд Олонт банкнд 11-3-8 1369 тоод дансаараа $132,353, мөн 2011 оны 4 дугаар сарын 22-нд $237,283 буюу нийт $369,636 буюу өнөөгийн ханшаар $885 сая 647 мянган төгрөг авчээ. Үүнээс бодож үзэхэд сангийн сайд Хүрлбаатарын ах нар нийтдээ $4,534 сая гаруй төгрөгийн ашиг хүртсэн нь баримтаар нотлогдож байна. Чимдийн Хүрлбаатарыг сангийн сайдаар тавьсныхон горыг Монгол улс хангалттай амсаж буй. Үнэхээр л Монголын хохь болсон юм. 2019 он солигдохоос өмнө сангийн сайд Чимдийн Хүрлбаатарын гайгаар уул уурхайн салбарт боловсруулах, баяжуулах 39 үйлдвэр хаалгаа барьж 18 мянган хүн ажилгүй болж 72 мянган иргэний эрх ашиг шууд хохирлоо. Монголын эдийн засаг бол уул уурхайн экспорт дээр тогтдог. Харин баяжуулах, боловсруулах үйлдвэрүүдээс ашигт матамлын нөөц ашигласны төлбөрийг давхардуулан авахар болсон нэгэн хачин заалтыг 2019 оны 3 дугаар сарын 26-ны өдөр ашигт матамлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт хэлбэрээр шургуулж амжсан ч үндсэн хуулийн цэц хүчгүй болгосон билээ. Гэвч сангийн сайд Хүрлбаатарын метршгүй тэмцлэр увайгүй лоббигоор ашигт матамлын нөөц ашигласны төлбөрийг ашигт матамлын орд эзэмшигчдээр нэмээд үйлдвэрлэгч нар төлөг болсноор 39 үйлдвэр үйл ажиллагаагаа зогсоож 18 мянган хүн ажилгүй болсныг Монголын баяжуулах үйлдвэрүүдийн нэгдсэн холбоо харамсалтайгаар мэдэгдсэн юм. Тэрхүү мэдэгдэлд баяжуулах, боловсруулах үйлдвэрүүд нь 9 төрлийн татвартад жилд дунджаар 12.6 сая долларыг улсын төсөв төлөхөөс гадна нийт эдийн засагт оруулж байгаа нөлөө нь 1.2 тэрбум доллар бөгөөд үйлдвэрүүд зогсноор эдийн засагт ноцтой эрсдэл үүснэ хэмээн тодтогчээ. Монгол улсын үндэсний эрх ашигын эсрэг Дашин Бямсүрэн 1990-с 1992 оны хооронд Монгол улсын ерөнхий сайдаар ажиллаж байсан. Монгол улсын үндэсний эрх ашигын эсрэг үйлдвэржүүл түүхэд ашиглахын эсрэг ийм үзэлтэй хуулийн өөрчлөлт энэ жил улсын хурал тэгтэл их хурлын тамгайн газрынхан уул уурхай яамныхан сангийн яамныхан тийм биш юусоо бид нар тэгдүүгээд байсан. Агт яг үндсэндээ Монголын
далаад аж ахуйн гэж энэс болж хаалгаа бариад байна шүү дээ. Тэгэхээр чин за боловсруулад баяжуулаад тэгж одоо ашигт малдамжийн нөөц ашигласны татварыг дахин өгж явахын оронд зүгээр түүхийгээр нь гаргачвал 5% харин тэрний төлөө Монголыг түлхээд байна шүү дээ. Тэгээ энэ бол юу гэхэд Монголын үндэсний эрх ашигын эсрэг монголчууд түүхийдээ боловсруулахын эсрэгэд явуулж байгаа бодлоготой тэр нэг хэн нэг хүний юм мэдэхгүйгээс ийсэн алдаа гэж бодохгүй байна. Ер нь хуулийн төслөө санамсаргүй орж ирдэг зүйл биш. Хуулийн төслийг хүн санаатаагаар бодож за ийм юмыг ингэж хийн гэж тэгж өргөн барьдаг шүү дээ. Тэгэхэд манай төрд маань өөрөө ингээ хачиг суудсан байна хуулц. Ингэж Монголын боловсруулах баяжуулах үйлдвэрүүдийн үйл ажиллагааг зогсоож хятадын үйлдвэрүүдийг дэмжих аятай боломж бүрдсэн юм. Монголд нэгэнт боловсруулах баяжуулах үйлдвэр үйл ажиллагаа явуулж чадахгүй болсон юм чинь түүхийд чигээр нь хятад руу гарах аятай далим энхүү бүрджээ. Монгол улс үүрдэг хятадын түүхийд нийлүүлэгч орон хിവэрүүлдэж хятадын боловсруулах баяжуулах үйлдвэрүүдэд хямдхан түүхийд нийлүүлэгч орон байх бодлогыг сангийн сайд Чимдийн Хүрлбаатар энхүү мөрдүүлж чадлаа. Монгол улсын сангийн сайдад бүгд найрамдах хятад ард улсын коммунист нам хадархлын цахилгаан утас илгээхэд гайхах зүйлгүй болгоно. Ийхүү хуульд өөрчлөлт орсноор эрдэс баялагын салбарын боловсруулах баяжуулах үйлдвэрүүд ашигт малтамлын нөөц ашигласны төлбөрийг давхардуулан өгөх болсноор Монголын боловсруулах баяжуулах үйлдвэрүүд бүхэлдээ дампуурч хятадын боловсруулах баяжуулах үйлдвэрүүдийн түүхийн эд ханган нийлүүлэгч болон хуурсан юм. Бүгд найрамдах хятад ард улсын засгийн газар коммунист намд баяр хүргэе. Та бүхэн яллаа. Харин эх орныхоо үйлдвэрлэгчдийн эсрэг ажилласан олон улсын валютын сангийн онцорлагтан сангийн сайд Чимдийн Хүрлбаатарт тал яавин олдох болтугай. 2019 онд Монгол ардын нам аршигт малтамлын нөөц ашигласны төлбөрийг нэмснээр алдны татвар 2.5% байснаа 5% болон нэмэгдсэн. Энэ таагүй бодлогоос болж Монгол банкнд тушаах алтны нөөц эрс багас нь харагдаж байна. 2012-оос 2014 оны хооронд ашигт малтамлын нөөц ашигласны төлбөрийг 5% байсныг ардчилсан нам засгийн эрхийг барих хугацаанд 2014 оноос 2.5% болгон бууруулав. Харин татварыг бууруулснаас үүдээд 2014 онд Монгол банкнд 12.8 тонн, 2015 онд 15.1 тонн, 2016 онд 13.8 тонн, 2017 онд 20 тонн, 2018 онд бүр өсч 21.9 тонн алт тушаасан байна. Энэ бол ардчилсан нам төр барьж байхдаа ашигт малтамлын нөөц ашигласны төлбөрийг 2.5%-аар буулгасны бодит дүн. Харин 2019 онд Монгол ардын нам ашигт малтамлын нөөц ашигласны төлбөрийг нэмж алтны татвар 5% хүрснээр 15.2 тонн болон буурсныг Монгол банкнаас гаргасан графикаас харж байна. Тэгэхээр манай улсын валютын нөөц алтаар баталгааждаг. Ирж буй энэ 2020 онд валютын нөөц байхгүй. Долларын ханшны өсөлттэй алтны тушаалт тэг заасан онтой бид нүүр тулах нэ. Тэгэхээр улсын их хурал 2018 онд хууль гаргаад Зандаа хүүгийн инх болд ардчилсан намын даргаасан. Монгол банкнд тушаасан 2.5% алтны амнат буюу роялтыг 5 болгож өсгөөгүй бол магадгүй энэ 21.8-аас илүү тушаагдаад би одоо зүгээр зөрүүг нь хэлж штэ 7 тонн гараа явчих байсан болов. Тэгэхээр 2.5%-аар нэмснээр 73 тэрбум төгрөгийн татвар нэмж аавна гэж тооцсон байна. 21.2-оос 2.5-ыг нэмэхээр гэтэл 73 тэрбум төгрөгийн татвар авахын оронд 893.8 тэрбум төгрөгийн алт бодит хэмжээгээр алга болсон. Зүгээр ууршаад байхгүй. Одоо энийг хинээс нэхэх үү гэдэг асуулт гарч ирж байгаа. Сөүлийн дээд шүүх бүгд найрамдах Солонгос улсын ерөнхийлөгч асан ийм пакийг 2008-аас 2013 оны хооронд ерөнхийлөгчээр ажиллаж байхдаа их хэмжээний мөнгө завдсан, авилга авсан хэрэгт буруутай гэдгийг нотлож түүнд 17 жил хорих ялооноос талаар Йонха Багантлаг мэдээлжээ. Өдөгөө 78 настай ийм пак нийтдээ 15.7 сая орчим Америк долларын торгуул төлөх ажээ. Түүнийг шүүхэн танхимд баривчилж орих анги руу авч явжээ. Солонгосын ерөнхийлөгчийг ийм дурдаг болсны учир нь
Манай сангийн сайд Хүрлбаатрын ах нар болон зөвлөх нь хотгор шанагын уурхайг зарсан үйлдэл нь ийм пакийн гэмт хэрэг дотор дурддагдсан бий. Хууль засгалдаг оронд хэрэг инхүү шийдэгдэж байхад манай улсын сангийн сайд хэрэг шалгуулах нь бүхэл өөрийгөө ямар ч буруугүй хэмээн даналзаж суугаа. Хууль нь хэрэгждэг, хууль нь засгалдаг орон, хууль нь авилгад идэгдсэн орон хоёрын ялгаа энэ ажээ. Сангийн сайд Хүрлбаатар төрсөн 2 ахтайгаа бас нэг зөвлөгтөөгөө нийлэн төрсөн нутгийнхаа хотгор шанагын нүүрсний уурхайг солонгосчуудад зарсан гэх баримтын эсрэг энэ бол худлаа гэхээс өөр юм хэлж чадаагүй юм. Энэ засгийн газарт 2 дархлагдсан хулгайч байдгийн нэг нь сангийн сайд Чимдийн Хүрлбаатар. Чимдийн Хүрлбаатарт холбогдох хотгор шанагын холбогдлолтой Солонгос Монгол хэл дээрх хуулийн баримтууд бүгд найрамдах Солонгос улсын эрен сурвалжилга Ньюс Дапа агентлагт хадгалагдаж байгааг дурдъя. Цензургүй сурвалжилга үннийг хайр. Улсын их хурл. Улсын их хулгайчид. Цуврал-3. Бадхуугийн өрийг монголчууд төлөв. Эрдэнэт үйлдвэрийн 51%-тай холбоотой олон улсын маргаанд засгийн газар ялагдлаа. Арбитраас эрдэнтийг битүүмжлэх хоногт 75 сая төгрөгтэй тэнцэх хүү төлөх шийдвэр гаргажээ. Элчин сайд баярыг эргүүлэн татгаар болжээ. Батгүй алтан нарын хууль бус үйлдлийн хамтрагч нь шүүх битгий байгаасай. Эрдэнэт үйлдвэрийн 51% асуудлаар нээлттэй сонсол хийх санал оруулна гэв. Жастин Батхууг цагдан горлоо. 2017 оны 7 дугаар сарын 27-ны өдөр Лондонгийн олон улсын арбитрийн шүүхийн шийдвэр. Уулын баяжуулах эрдэнэт үйлдвэр нь Just Group-д стандарт банкнаас зээл авалтанд баталгаа гаргасан тул 50,988,425 Америк долларыг уулын баяжуулах эрдэнэт үйлдвэр төлсөв. Энэ 50,988,425 ам доллар бол эрдэнэт үйлдвэр стандарт банкнд төлөх ёстой үндсэн өр. Харин энэ мөнгөний зөвхөн хүү торгуул гэхэд л 44 сая 362,608 Америк доллар болж байна. Хэрв манай улс арбитрийн шүүхийн шийдвэрийг биелүүлэхгүй бол сар тутамд 870-аас 900 мянган Америк долларын өрөнд орж байна гэсэн үг. Энэ тооцоогоор бодож үзэхэд 2018 оны 1-р сарын 18-ны байдлаар нийтдээ 101 сая Америк долларын өрөнд орчход байгаа. 2016 оны 5 дугаар сарын 22-ны өдөр Лондонгийн арбитрийн шүүхээс гаргасан шийдвэрийг 2018 онд л Монгол улсын засгийн газар мэдсэн хэрэг. Хэрвээ арбитрийн шүүхийн шийдвэрийг биелүүлэхгүй бол хоног тутамд 870-аас 900 мянган Америк долларыг төлөх ёстой болсноо ойлгожээ. Учир нь Just Group-ийн ерөнхийлөгч Батхүү гэгч нөхөр Өмнөд Африкийн бүгд найрамдах улсын стандарт банкнаас 50 сая Америк доллар зээлэхдээ уулын баяжуулах эрдэнэт үйлдвэрээр санхүүгийн баталгаа гаргуулсан байдаг. Гэвч Жастин Батхүү зээлээ төлж чадахгүй болсны улмаас санхүүгийн баталгаа гаргасан уулын баяжуулах эрдэнэт үйлдвэр ийхүү 109 сая долларын өрөнд орох нь тэр. Энэ мөнгийг эрдэнэт үйлдвэрийн орлогоос төлөхийг засгийн газар дэмжиж байгаа. Угаасаа ч арбитрийн шүүхийн шийдвэрээр эрдэнэт үйлдвэр төлөх нь гарцаагүй болсон хэрэг. Энэ хэмжээ ямар нэгэн байдлаар одоо 51 сая доллар төлөгдлөөхөд эрдэнэтийн одоо 51% шууд нөлөөлөхгүй. Эрдэнэтийн жилийн ашиг 410 тэрнгүүд чинь 150 сая орчим доллар жилийн ашиг. Хамгийн муугаар одоо дэрслүүлэлээ гэхэд ашиг буурна. Сайнаар бодлоо гэхэд асуудал бол одоо хохирлог болох чиглэлээр нь манай холбогдох байгууллагууд ажиллах. 101 сая Америк доллар бол Монгол төгрөгөөр бодоход 240 гаруй тэрбум төгрөг. Харин энэ мөнгө улсын төсөвт орж Монголын ард түмний төлөө зарцуулагдах ёстой байлаа. Харин 240 тэрбум төгрөгөөр юу хийж болох байсныг
Монгол улсын 2018 оны улсын нэгдсэн төсвөөс харцгаая. Жишээлбэл хан уул дүүргийн 3 дугаар хороонд 150 ортой 4 дугаар цэцэрлэгийн барилгыг 1.8 тэрбум төгрөгөөр, мөн Чингэлтэй дүүргийн 1 дугаар хороонд 33 дугаар цэцэрлэгийг 2 тэрбум төгрөгөөр барьж байгуулахаар төсвөлжээ. Тэгвэл Эрдэнэт үйлдвэрээс стандарт банкнд төлөх ёстой болоод байгаа 240 тэрбум төгрөгөөр хүүхдийн цэцэрлэг 120 ширхгийг барьж болох байжээ. 240 тэрбум төгрөг буюу 120 цэцэрлэг барих мөнгөөр Жастин Батхүүгийн үрийг дарж цайруулсан түүхийн. Нэгэнт л Эрдэнэт үйлдвэр Батхүүг зээл авахад санхүүгийн баталгаа гаргаж өгсөн учраас Эрдэнэт үйлдвэрлэл төлөх ёстой. Тэр ёсоорч болж Эрдэнэт үйлдвэрлэл төлсөн. Дахин хэлье. 240 тэрбум төгрөг буюу 120 цэцэрлэг барих мөнгөөр ийм нэгэн олигархийн үрийг дарахад зориулсныг одоо татвар төлөгч бид бараг л мартсан байх. Харин цензургүй баг мартаагүй. Нэг л хатуутай нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Нэг мэдээллийг дуулгахад уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэрийг битүүмжлэх шийдвэрийг олон улсын арбитрийн шүүхээр гаргуулж дөнгөсөн стандарт банкны 60%-ийг бүгд найрамдах Хятад ард улсын аж үйлдвэр худалдааны банк 2018 оны 2 дугаар сарын 11-ний өдөр $770 сая худалдан авснаа дэлхийн нийтэд зарласан юм. Эдүгэ Жастин Батхүүгийн хэрэг хон хилцэх хугацаанд дууссан гэд дээр нөхөрөө сул чөлөөтэй амьдарч яваа. Хэргийн хон хилцэх хугацаа хэдийнэ дууссан. Харин Батхүүгийн өрийг Эрдэнэт үйлдвэр төлсөн. Ард түмэнд очих ёстой байсан бүхэн төдий хэмжээгээр очоогүй. Уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэрээр санхүүгийн баталгаа гаргуулж зэсийн баяжмал зарна гэдэг нь хэн дуртай бизнесмен хийдэг ажил биш ээ. Төрийн 3 өндөрлөгийн найз эсвэл хитвчэнд байж л хийдэг ажил. Батхүүч тэрл жишгээр авсан. Жастин Батхүү ерөнхий сайд асан Санжийн баяртай хар багасаа хуурай ах トゥ болж явсан. Энэ тухай Жастин Батхүү цензургүй багт инхүү ярьж байлаа. Үгүй яах вэ тэгэл баяр дарахтаа бол би хар байгаа л нэг байрны манай байрны л том ах. Тэгээ сүулт нь Орос дэлгэсэн байсан дахиж их дотн танилцсан. Тэгэл намайг ойрхон гэдэг мэддэг байсан тэр бол нөлөөлсөнгүй л үгүйс. Гүй одоо юу гэмтэй тэгэл тэр миний хүсэл бол мэдээж бай. Тэр хүмүүс чинь бүгд л харж чи тэгээд чадах юм уу? Мөнгөтэй юм уу? Боловсон хүчин чинь байгаа юм уу? Тэгээд Эрдэнэт танаатай гэрээ ичдэг. Тэгээд сүүлд нь баахан болохгүй асуудал үүсэх юм уу гэд. Тэр та баяр дээр орсон байна тийм үү? Уу орохч байхдаа тэгэл баяр дарахтай бас уулзалтан л таа. Санжийн баярын нэг байрны дүүн болох Жастин Батхүүд уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэрээс санхүүгийн баталгаа гаргаж өгсөн албан бичигдэр тухайн үед Эрдэнэт үйлдвэрийн захирлаар ажиллаж байсан ган зөрг гарын үсэг зурсан байдаг. Харин ган зөргийг ялаас муталахын тулд ган зөргийн гарын үсгийг Жастин Батхүүд өөрөөлгөн зурсан гэдэг үлгэрийг зохиосон билээ. Гэхдээ энэ хэрэгт Эрдэнэт үйлдвэрийн захирлаасан ган зөргийг цагдан хорж шалгасан ч төдхөн суллсан. Яагаад? Эрдэнэт үйлдвэрийн захирлаар ажиллаж байсан ган зөрг бол одоогийн улсын их хурлын гишүүн Тэмүүлэнгийн аав. Монгол ардын намынхан Тэмүүлэнг харсаар байгаад аавыг нь хэрэгт холбогдуулж чадаагүй ч байж магадгүй юм. Бас Санжийн баяр Монгол ардын намын даргаар ажиллаж 2 удаа ерөнхий сайд болж байсан энэ хүндээ Монгол ардын нам өртөө юм шиг л аашилдаа. Өнөөдрийг хүртэл Санжийн баяраас холдчихж чадахгүй, шүүмжилж чадахгүй байгаа нь үнэ. Хэдийгээр зарим гар үсэг хуурамчгийн шинжээчийн дүгнэлт гарсан ч гэсэн олон улсын арбитрийн шүүхээс Эрдэнэт үйлдвэрийг стандарт банкнд төлбөр төлөх ёстой гэсэн шийдвэр гарсан. За энэхүү шийдвэрт дурдсанаар бол Эрдэнэт үйлдвэр нь Just Group-д санхүүгийн баталгаа гаргасныгаа өөрсдийн үйлдэлээрээ хүлээн зөвшөөрсөн гэж дурдсан. За өөрсдийн үйлдэлээр хүлээн зөвшөөрсөн гэдэг нь Эрдэнэт үйлдвэрийн 788-аар төгссөн данс стандарт банкнд байсан. Энэхүү данс руу Жастин Батхүүгийн эзэмшдэг Mercantile House компани борлуулсан зэсийн баяжмлын орлого ордог. Харин стандарт банк нь энэхүү данснаас өөрсдийн өгсөн зээлийн төлбөр, хүү, шимтгэл зэргийг суутгаж авдаг байсан. Эрдэнэтийн удирдлагууд бол энэ зүйлийг мэдчихсэн гэсэн ийм үндэслэл байсан юм. Арбитрийн шүүхийн шийдвэр бол эцсих байдаг. Ийм болохоор гар үсэг хуурамч жинхэнэ гэж маргалдаад хэрэггүй гэж би бодчих. Эрдэнэт үйлдвэр өөрөө 10 сая доллараас дээш зээлийг ямар нэгэн одоо удирдах зөвлөөсөө зөвшөөрөл авсны үндсэн дээр хийх эрхтэй. Тэрнээс дээшх одоо зээлийг бол хаа нэгэн газараас авах
боломж байхгүй. Энийг одоо энэ эрхээ даваад 109 сая долларын гэрэн дээр гарах батлан даалт хийгээд явуулсан гэдэг бол үнэхээр одоо бас цаанаас нь тодорхой нөлөөлөл байсан гэдэг нь харагдаж байгаа. Мэдээж одоо ийм өндөр албан тушаалтан цаанаас нь нөлөөлсөн тухай асуудал төр бол хууль хяналтын байгууллагууд маш хатуу чанга ажиллах ёстой. Өнөөдөр бол энэ асуудал энийг шийдэх бүрэн эрх бол нямдурж гэдэг хүн дээр ирсэн байгаа. Тэгээ өнөөдөр зүгээр нэг одоо нэг 109 сая долларын өртөлбөртэй асуудал төдийгөр л яриад байгаа. Өшөө дараах ярих юм бол магадгүй одоо хэдэн тэрбум доллартай ч тэнцэх хэмжээний асуудал ярих магадлал бий. Яагаад ингэж хэлж байгаа гэхээр өнөөдөр Эрдэнэ төлөвлөлтөд холбоотой маш олон төрийн өндөр албан тушаалтнуудын шахаа бизнесийн асуудал яригддаг. Тэр итгэл төрийн одоо хамгийн өндөр албан тушаалтнуудтай холбоотой Эрдэнэтээс тогтмол одоо хувь авдаг тухайн асуудлууд бий. За тэгээд ер нь одоо энэ одоо замуудын гайлар жишээ нь 8 вагон гарсан мэдүүлэгтэй мөртлөө хятадын гайлдар очихоор 10 вагон болоо очигдчихтэй. Гэх мэт ингээд маш олон асуудлууд яригддаг л та. Бодлоо он мэддэхгүй тийм. Тэгэхээр энэ бүгд асуудал өнөөдөр одоо хичнээн одоо үннийг нууж хааж исэн ч гэсэн тийм ээ альва юм илэрдэг юм а гэдгийг бодож жишээ болж гарч ирж байгаа. Улсын их хурлын гишүүн Тэмүүлэнгийн аав Ган Зориг Justin Батхуугийн компанийг Стандарт банкнаас зээл авахд гарын үсэг зурсан ч эрхүү гарын үсгээ хуурамч хэмээн нэг удаа хэрэгээс мултарсан. Тэгвэл улсын их хурлын гишүүн Тэмүүлэнгийн ээжийн мэдэлд байдаг спа цогцлбор жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 700 сая төгрөгийг авсан байдаг. Том хулгайч байсан хийн жижиг хулгай байсан ч хийн. Харин хэрэгт холбогдож ял идлэхгүй. Чухам үүнийг л улсын их хурл буюу улсын хулгайчид гэж хэлээд байгаа хэрэгэлдэ. Тухайн үедээ дуулаан болж цагдаж хорж сүржгэндэг. Харин шүүхээр шийдвэрлэгдсэн нэгэн зүйч алга. Улсын их хурлын гишүүн Тэмүүлэнгийн аав Ган Зориг, Санжийн баяр, Justin Батхуу нарын хэрэг хөөн хилцэх хугацаа нь дууссан учраас хэргийг нь хэрэгсгүй болгосон гэх мэдээлэл хизээ мэдгүй бидний чихэнд хүрэх үз. Justin Батхууг мөсөн уулын орой гэж үзвэл цаадах томоохон албан тушаалтнууд нь хэрэгүүдээс цэвэрхэн мултарч үлддэг жишг тогтож байна. Цензургүй баг нэхэл хатуутай дахин 90 сурвалжлах болно гэдгээ хэлье. Улсын их хурл. Улсын их хулгайчид. Цуврал-3. Монгол ардын намба ялтан гантулга. Монгол ардын нам улсын хурлын сонгуульд үнэмлэхгүй ялалт байгуулж 65 суудал авлаа. Хинтээ аймгаас сонгогдсон улсын их хурлын гишүүн Гантулга бол хамгийн залуу гишүүн хэмээн гайхуулцгаав. Монгол ардын намынхан хөгшин залуугийн Гантулгыг Магдалины үгээр буулж зусардлаа. Сая манай намын бахурл шийдвэр гаргаж Гантулга гэж энэ сайхан залууг нэр дэвшүүлэх шийдвэр гарсан. За яг тэр удирдах зөвлөл дээр асуудал яригдж байхад бол 90 жин залуу явуулчул яадаг юм гэж их зүтгэсэн миний нэг нь бий. Дотроо явуулсан гэхлээр их ярьж хүчтэй өөрийн гэсэн бодолтой заашгүй төр дууруулад би явах цагтаа жишээ тийм ээ. Суурин дээр үлдээгээд явах ёстой. Залуугийн төлөөл байж магадгүй гэж бодож энэ хүнийг нэр дэвшигт нь дэмжсэн л дээ. Тэгээд саяхан би Гантулгыг телевизээр нэг ярилцлаганд орохыг харлаа. Анхудаа би нэг харж байгаа. Ярьж байна. Тэгээд Гантулгыг ярьж байгааг сонсож хаад үгүй бид нар алдаагүй юм байна гэж ойлгосон шүү. 3 жилийн дараа Ангуул дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхээс улсын их хурлын гишүүн Гантулгад 2 жилийн яланоож хүчингийн гэмт хэрэг хийснийг нь нотлов. 2020 оны 1-р сарын 23-ны өдөр Нийслэлийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхээс улсын их хурлын гишүүн асан Гантулгын давж заалсан өргөдлийг үл хэрэгсэж 2 жилийн хорихлыг хിവэрүүлдэв. Энэхүү Монгол ардын намаас Хинтээ аймгийн 42 дугаар тойрогт нэр дэвшиж сонгогдсон хууль зүйн сайд нэмд оржин ихэд тоож хүндэлдэг Гантулга гэгч Монгол улсын 2 шүүх хүчингийн гэмт хэрэг үйлснэг нь нотлож ялганоосон билээ.
тэр одоо ялаа эдлэж байгаа. Болсон үйл явдлыг довчхон иргэн сануулъя. 2017 оны 6 дугаар сар Улсын их хурлын гишүүн ганц тулга 25 настай эмэгтэй хүчинцэн гэсэн мэдээлэл нийтэд ил боллоо. Өнөөхөл сурсан зангаараа Монгол Ардын нам хүчингийн гэмт хэрэг үйлдсэн гишүүнээ улайран өмөөрлөв. Улс төрийн явуулагч хэмээн гөрдөж байсан нь хэвлэлийн шарлсан хуудаснаа харагдав. Заашгүй төр дуруулаад би явах цагтаа жишээ тийм ээ. Суурин дээр үлдээгээд явах ёстой. Залуугийн төлөөл байж магадгүй гэж бодож энэ хүнийг нэр дэвшигтэн дэмжсэн л дээ. Энэ мэтэр Монгол Ардын нам гишүүний өмөрч эрвихээр ажилласан ч үнний өмнө шившигтэйгээр бууж өгөхөд хүрлээ. Анхнаасаа ч ганц тулга хүчин хийсэн үйлдлийн талаар ингэж нэг удаа амлалтаж байсан түүхтэй. Хэргийн газар таны дотор хувцас байсан хүндлээ мэдээж. Дотор хувцас би өмсөж гарна. Хизээч тийм байхгүй би дотор хувцас би өмсөж гарна. Хизээч тийм байхгүй. Төрийн ордон дотор дүр түшилцгээр сонгогдсон гишүүн нь хүчингийн хэрэгээ хэв нэг ярьж дотор өмдөө өмсөд гарсан хэмээн амлалтаж буй энэ гишүүнийг улсын ерөнхий прокуророос бүрэн эрхийг нь түтгэлзүүлэхээр хүсэлт илгээсэн ч мөн л Монгол Ардын нам үжид төрөн авч үлдлээ. Мөн л мөнөөхөн хууль зүйн сайд нэмд орж хүчингийн хэрэг үйлдэгчээ бас л өмөрч байлаа. Ганц тулга гишүүн бол гишүүнээс татгалзах түтгэлзэх тийм бичиг өгсөн байлаа. Тэрийг хэлцэх хуулийн болцоо байхгүй. Хүчингийн хэрэг хийсэн ганц тулгаас яаж дутах вэ гэсэн шиг арчилсан намаас Баян үлгийн аймагт нэр дэвшиж сонгогдсон Мурат мөн л нэр бүхэн эмэгтэйд бэлгийн дарамт үүсгэж гаж зураг явуулсан хэрэгт холбогдлоо. Хэвлэл мэдээлэл болон олон нийтийн цахим сүлжээгээр Мурат гишүүнийхэн мөн биш гэсэн садар самуун зураг ил боллоо. Хохирогч эмэгтэй ч ил гарч ярилцлага өгч эхлэв. Ерөнхийлөгч хориг тавьж гарах гарцгүй болсон улсын их хурлын гишүүн ганц тулга өөрийн саналаар улсын их хурлын гишүүнээс чөлөөлөгдөх өргөдлөө өгч байдалд орсон улсын их хурл дахь Монгол Ардын намынхан ёсоор болгов. Харин арчсан намаас улсын их хурл сонгогдсон Мурат гишүүний үйл явдал өөрөөр иргэв. Улсын их хурлд Баян үлгийн аймагт сонгогдсон энэ гишүүнийг улсын ерөнхий прокуророос гишүүний бүрэн эрхийг нь түлгэзүүлэх үндслэн нэр бүхэн эмэгтэйд хүч хэрэглэж гарлуун цогсон гэх буюу бусдад хүч хэрэглэсэн гэсэн үндслээр бүрэн эрхийг нь түлгэлзүүлжээ. Гэвч Мурат гишүүний энэ танхан хэрэг нотлогдоогүй тул улсын дээд шүүхээс сагаадгсан тогтоол гаргасан учраас улсын их хурлын гишүүний бүрэн эрх нь дахин сэргсэн түүхтэй. Улсын их хурл. Улсын их хулгайчид. Цуврал-3. Хуулийн ноён ориглон бэлгийн дарамт үзүүлэв. Улаанбаатараас өвлийн чиглэлд нисж явсан Корены эрийн нислэгт үндсэн хуулийн цэцгийн даргад оржийн од баяр онгоцны үйлчлэгч бүсгүйдээ бэлгийн дарамт үзүүлсэн тухай мэдээ бүгд найрамдах Солонгос улсын сайтуудаар тарлаа. Үндсэн хуулийн цэцгийн даргад баяр үйлчлэгч эмэгтэй өгзөгт хурж зогтуургасан ёсгүй үйлдэл гаргажээ. Гэвч улсын их хурлын дарга Зандан шатар яаран сандран од баяр буруугүй хэмээн төрийн ордонд мэдэгдэл хийх нь тэрэ. Үндсэн хуулийн цэцээс бидэнд өгсөн мэдээлэлээр бол үндсэн хуулийн цэцгийн дарга өөрөө ийм асуудалд холбогдоогүй ардан сууж явсан иргэн үйлчлэгчтэй зүүн усаар харьцсны улмаас нисэх онгоцны буудал дээр тухайн иргэнийг саатуулах эсвэл тэр суудлын дугаар андуурснууд тийм асуудал гарахт нь үндсэн хуулийн цэцгийн даргаас Монгол улсын иргэний хувьд тэр хүнийг нэр бүхийн үнийг бол хамгаалж өмгөөлж одоо тэгж барилт цаатуулж нисгээс хоцроох нь бол хийцгүй гэж хэлснээс холбогдоод юм үл ойлголцол буруу ташаа мэдээлэл тарсан байна. Энэ талаар үндсэн хуулийн цэц албан ёсны мэдээлэл гарах болно. Үндсэн хуулийн цэцийн дарга ч гэсэн өөрөө ирээд мэдээлэл хийх болно гэж мэдгдсэн. Үндсэн хуулийн цэцгийн дарга од баярын бэлгийн дарамт үзүүлсэн хэргийг инхүү өмөрсөн нь ард түмэнд хүчингийн хэрэг хийсэн ганц тулгыг Монгол Ардын намынхан өмөрч байсныг сануулах нь тэрэ. Улсын их хурлын даргаар өмөрүүлж амжсан од баяр яг тэр өдрөө хэвлийн төлөөлөгчөөрөө дамжуулан мэдэгдэл гаргав. Тэр мэдэгдэлд Эслийн үеэр үндсэн хуулийн цэцгийн даргын арын суулалд сууж явсан нэгэн Монгол иргэний гаргасан байж болзошгүй үйлдэлийг Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн даргад хамаатуулах гэж оролдсон байна. Үндсэн хуулийн цэцгийн даргад холбоотой дээрх мэдээлэл нь үнэн бодит байдал огт нийцэхгүй болохыг хариуцлагатай мэдэгдэж байна. Үндсэн хуулийн цэцгийн хэвлэл мэдээллийн төлөөлөгч гэсэн билээ.
Гэвч төд удалгүй үнэнд гүйцэгдсэнийг бид бүгдээрээ мэднэ. Одоо ир нислэгийн үеэр согтуу байсан нь тогтоогдож, бүгд найрамдах Солонгос улсын хуулийн байгууллагад мэдүүлэг өгсөн юм. Онгоцны үйлчлэгч бүсгүйд бэлгийн дарамт үзүүлж, Монгол улсын нэрийг дэлхийд унгаасан одоо ирэн энэ хэргийг гадаад харилцааны сайд цогтбаатар, хууль зүйн сайд нэмдорч нар өмөрч олныг гайхшруулв. Тэртээ тэргүй асуудал үүсээд тэр хүний нөхцөл байдал маш хүнд байна. Өгшөөх нь байна, өр хөөгт нь байна. Энэ тэр улсынхаа асуудлыг тэр яаж асуудлаа нэг дэше болгох гэд хараа сууж. Улсын хуулийн цэцгийн дарга гэдэг бол Монгол улсын өндөр албан тушаалтай шүү дээ. Тийм учраас энэ бол төр нь өөрөө дипломат эрх юмдаар хамгаалагдсан байдаг. Тэр утгаараа тэр төрийг төлөөлөд явж байгаа хүн тэр чинь тэр хүнийг хамгаалаад байгаа биш. Монголын төрийг хамгаалж байгаа. Гадаад харилцааны сайдын хэлж байгаагаар Монголын төр Солонгос хүүхний өгзгийг бадсан болж таарлаа. Ийм юм гэж байх уу? Гадаад харилцааны сайд арай л буруу мэдэгдэл хийсэн санагдаад байгаа юм да. Доржин одвоёр бол Монгол ардын намын гишүүн. Энэ намаас улсын хурлд 2 удаа сонгогдож, хууль зүйн байнгын хорооны дарга, хууль зүйн сайдаар ажиллаж явсан нэгэн. Нэгэн цагт хууль зүйн сайдаар ажиллаж явсан энэ хүнийг одоогийн хууль зүйн сайд нөмөрч байхыг бодоход Монгол ардын намын хуульчид эмэгтэй хүнд бэлгийн дарамт үзүүлэх нь байдаг нэгэн зүйл. Дэлхийд дахина Монгол улсын нэр хүндийг унгаахад харамсах зүйл үгүй гэж боддог бололтой. Үндсэн хуулийн цэцгийн дарга одвоёр Монгол дэрмэгцийн албан тушаалаасаа огцор хурлаа хийлгэхгүй гэж хэлчихэд улсын хурлын дарга зандан шатарлуу гүйж орсон байдаг. Гэвч нийгмийн болон үндсэн хуулийн бусад гишүүдийн шагалтанд орсон тул арга буюу албан тушаалаа өгсөн билээ. Уг нь одвоёрт төрийн өндөр албан тушаалтанд байх ёсгүй үйлдэл гаргаж, дэлхийд Монгол улсын нэр хүндийг хутаасан хэмээн хариуцлага тооцож, үндсэн хуулийн цэцгийн гишүүнээс огцруулах ёстой байсан ч Монгол ардын намынхан хамгаалж авч үлдсэн билээ. Тэр одоо ч ажиллаа хийсээр байна. Үндсэн хуулийн цэцгийн дарга гэдэг хүн бол Монгол улс тэр жигтэй нүүр царай биш юм аа. Залуучууд энэ хүнийг эсэргүүцэж байгаа. Энэ үйлдэлийг нь эсэргүүцэж байгаа. Энийгээ бид бүхэн өрөөл одсонгороо бас олон улсын бусад хэвлэл мэдээлэл рүү имэйлээр хандъя гэж бодож байгаа. Яг өнөөдөр яг энэ одоо хоёр даргын энэ үйлдэл нь өөрөө цаашлаад бидэнд юуг ойлгуулж байна гэхээр Монголд бол өнөөдөр хуулийг шудраг босыг тогтоодог хүмүүс нь өөрсдөө шудраг бос хүмүүс байдаг. Цензургүй сурвалжилга улсын их хурл буюу улсын их хулгайчид хэмээх 3 цуврал нэвтрүүлгээ хүргэлээ. Хэрэв улсын их хурлын гишүүд хулгай хийхээ зогсоохгүй бол бидний нэвтрүүлэг дахин үргэлжлэх болно. Цензургүй сурвалжилга үннийг хайн. Улсын их хурл. Улсын их хулгайчид. Цуврал 3. Цензургүй сурвалжилга үннийг хайн.